Чамин онгоцоор нисэхдээ юу хийж цагийг өнгөрөөдөг вэ? Чихэвч зүүж байна. Монгол ардын дуу сонсдог. Урууландаа боомб түрхэж байна. Ус гот гот гот. Онгоцны цонхоор хурц нар тусаад миний арьсыг сэвхтүүлэх гээд байдаг юм болохоор хамгаалах гээд кушн түрхэж байна. Йоо, ханиад дүрдэж өглээ. Кашлака ухсаар л ер нь кашлака дандаа ухт юм аа. ASMR. Овоо хэсэглээ хэдүүлээ шүү. Цэнхэр өнгөтэйг нь GS25-аас чернил ягаан өнгөтэйг нь CU-гээс аваарай. GS25 гэдэг сайхан дэлгүүрээс худалдаж авлаа. Сайхан юм. Монголын ер нь ийм дэлгүүрүүд сайхан шүү. Гэхдээ би дараад байна. Гоё халуун уух юм биднийхээс уух бас гоё шүү, тийм ээ. Одоо би CU орноо. Бүгдийг дэмжинэ. Энэ Монголын бүх дэлгүүрүүдэд би хайртай. Үгүй гэхдээ CU GS25 M Mart-д л зөвхөн хайртай шүү гэж. M Mart гэдэг сайхан дэлгүүрт зарж идэх юм байна шүү. Хаанаас гэдэг хүмүүс тийм ээ. Чи M Mart-ын бэлгийн багцыг ирсэн биш энэ хараа. Энэ хараа. Оо, бэлгийн багцын боломжийн юм биш үү M Mart-ийн. CU-гийн логотой адилхан юм чернил ягаан өнгөтэй CU-д зарагддаг шүү. CU-гээс авчихлаа. На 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 на.